Монгол Улсын үндсэн хууль 1992 онд батлагдсан мөрдөгдснөөс хойш 27 жилийн хугацаанд Монгол Улсын төрийн байгууллагыг шинээр түүхнүүлж, хууль тогтоомжийг үндсэн хуульд нийцүүлэн шинжлэх ажлыг шат дараатай хийсний дагуу улс орны нийгэм, улс төр, эдийн засгийн амьдрал зарчмын шинтгэлүүд хийгдсэн. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгцээ шаардлага үүссэн тухай хууль тогтоогчид төдийгүй хуульч, эрдэмтэн, судлаач, улс төрийн нам, иргэний нийгмийн байгууллага иргэдийн дунд байнга яригдж, зарим иргэний нийгмийн байгууллагаас үндсэн хуулийг шинэ төслийг боловсруулан улсын хуралд удаа дараалан өргөн барьж байсан хуулийн хэлэлцүүлгийг дөрвөн багц байдлаар ард иргэд төрийн байгууллагуудын дунд хэлэлцүүлэхээр болсон мэлээ. Үүнд нэгд улсын хурлыг хариуцлага, үйл ажиллагааг сайжруулах, хоёрт гүйцэтгэх эрх мэдлийг тогтвортой хариуцлагатай байдлыг хангах, гуравт шүүх эрх мэдлийн хариуцлага, хараа тус байдлыг хангах, дөрөвт нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуй болгохтой холбоотой дөрвөн багц асуудлын хүрээнд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар тусгаад байгаа. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд нийцүүлэн үндсэн хуулийн суурь, үзэл баримтлал, үндсэн бүтэц зарчмыг хүндөхгүйгээр 20 зүйлийг хамарсан нэмэлт өөрчлөлт оруулахаар төслийг боловсруулад байна. Ташрамд хэлэхэд энэ үндсэн хуулийг өөрчлөх гэсэн асуудал биш, зөвхөн зарим зүйл заалталд нэмэлт өөрчлөлт оруулах гэж байгаа гэдгийг анхаарах нь зүйтэй юм а. Энэ хуулийн хэлэлцүүлгийг иргэдийн санаачлагыг тусгахын тулд аймаг, сум, орон нутагт сургагч багш ажилуулах талаар онлайнаар хурлыг 7 дугаар сард сум, аймаг, хилтэс агентлагуудын дарга мэргэжилтгүүд хийсэн. Гэвч ард иргэд залуусын дунд үндсэн хуулийн талын мэдлэг мэдээлэл үнэхээр их хомс, улаан гэрэл асаалттай байгаа. Ард иргэдийн мэдлэг мэдээллийг хомс мэдлэггүй байгааг дагуулж эрх мэдэлтэн альбан тушаалтангууд өөрсдийнхөө аварган зөвхөн өөрсдөө ашигтай нөхцөл саналыг тусгах бодол бий гэсэн хардлага ард иргэд ахмадуудын дунд байгааг нуух юм. Энэхүү мэдээллийг ард иргэддээ сурчлан таниулах ажлыг хэвлэл мэдээлэл арайда телевизээр бүрэн ихээр танилцуулж байвал ард иргэддээ нэн чухал ач холбогдол өгөх нэ. Үндсэн хуулийн хэлэлцүүлэг маань одоо ард иргэдийн дунд 10 сарын 5-наас эхлэх хэлэлцүүлэх гэж байгаа. Ард иргэд маань ямар мэдээлэл мэдлэгтэй байгаа гэхээр бас айгүй дутмаг байгаа. Тийм учраас би сэтгүүлч хүнийхээ хувьд ахмадынхаа яриаг ихэлж сонсъё. Ахмадууд маань юу гэж бодож байна гэсэн бодлоор ахмадын хороон дээр ирээд одоо ахмадуудтайгаа уулзж байна. Би Алтай хотын ахмадын хорооны дарга байгаа. Тэгээд үндсэн хуулийн юг бол одоо яг бид нар хэвлэл мэдээллээр нэг ерөнхий чигийг бол авч л байгаа л да. Тэгтээ өнөөдөр манайх чинь үндсэн хуулийн бас их туршлагатай орно л да. Жишээлбэл 24 он, 40 он, 60 он, 90 онд ингээд дөрвөн үндсэн хууль эндээ одоо шинжил хийсэн улс гэдэг чинь туршлагатай орон гэж ингэж хэлж болохоор байгаа. Тэгвэл өнөөдөр үндсэн хууль бол нэгдүгээрт их орны эрх, хоёрдугаарт ард түмний эрх, гуравдугаарт энэ Монгол газар ширээ бол ард түмний өмч гэдгийг л одоо бид нэр тодорхойлж энийг л хамгаалах л үндсэн хууль хийх ёстой. Гэтэл өнөөдөр манай үндсэн хууль энд орж байгаа нэмэлт өөрчлөлт юу гэхээр тодорхойлтын энэ тэндээс түүсэн Монгол гар бол багтай одоо их сонин ийм төврүүд явж байгаа. Би энд гайхаж байгаа нэгдүгээр. Хоёрдугаарт үндсэн хуулинд дөрвөн чиглэлд өөрчлөлт хийнэ гэж байгаа. Зүгээр ер нь хөөгчөш учрахаач биш дөрвөн чиглэл дээр хийсэн дор бол 20 жил болцсон. Манай үндсэн хууль үндсэндээ одоо 100 жил болох гэж байна. Бараг ард түмэн одоо эрхчлээ болоод тийм учраас үндсэн хуулийг хүрэх юм бол дөрвөн хүрэх хэрэгтэй. Хүрхгүй бол хазгаа мөр юм хэрж хүрээд хэрэггүй л дээ. Тэгтээ үндсэн хуулинд нэгдүгээр бид нэр өнөөдөр дэлхийдээ бас зарим талаараа эн зэрэгтж байгаа. Жишээлбэл соёлоор, мэдээллээр, сахим техникээр бид урд дэлхийд томоо байр суурьтай болсон бас манай ард түмний тухайд. Гэтэл үндсэн хуулинд орж байгаа зарим заалтууд бол тон көгийн заалтууд орж байгаа. Эрх мэдлийн, жилийн, тооны ийм юмар болно гэж. Бид өнөөдөр 3 сая гаруйхан хүнтэй. 3 сая гаруйхан хүнтэй гэж бид нэр өнөөдөр 108 гишүүнтэй байх гэж зүтгээд яах юм? Энэ бол одоо тооны хувьд энэ зохицохгүй тоо гэж ингэж болж байгаа. Нэгдүгээр бид нэр 3 сая хүнтэй гэж ерөнхийлөгчийн засаглалаар яах гэдэг байна. Бид нэр 76 гишүүнтэй парламент бол бидэнд зогсож байгаа парламент. Нөгөө нэг нь бид нар
өнөөдөр парламентын сонгодог хэлбэрийг дээд доод танхим ярьж байгаа. Ганц парламентын очрыг олохгүй ч дээд доод танхим ярьж болохгүй. Нөгөө нэг нь үндсэн хуулийн өөрчлөлтөнд нийтийн өмч гэж ярьж байгаа. Нийтийн өмч гэж юу гэсэн вэ? Монгол хүний нийтийг болгож байгаа юм. Монголын өмчийг дэлхийн өмч болгож байгаа юм. Нийтийн өмч гэдэг асуудал бол хэл ярианы хувьд жишээлбэл 60 гэдэг онд 66 онд л батлагдсан үндсэн хуулинд 61 онд батлагдсан үндсэн хуулинд төрийн өмч, улсын өмч гэсэн санаанууд байсан. Гэтэл өнөөдөр нийтийн өмч. Нийтийн өмч гэдгийг ер нь одоо Монгол хэллэг талаас нь нийгмийн талаас нь ийм хачимаар энэ төр нийгмийн зүтгэлтнүүд ийм сони үг гэллэг хэрэгжилж үндсэн хуулинд өөрчлөлт оруулах юм бол болохгүй. За нөгөө нэг нь яг энэ их хурлын гишүүд янз бүрийн өмч хөрөнгийн юунд толбогдсон залтай булгаатай улсуудаар үндсэн хууль өөрчлөлт оруулахгүй гэсэн санааг ярьж байгаа л да. Энийг бол бас олон талаас бодох хэрэгтэй. Өнөөдөр Монголын ард түмэн, Монголын нийгэм бол маш том ололтыг олж байгаа. Би ард түмний хоёрын санаад итгэж байна. Гэтэл ард түмний төлөөлж сууж байгаа хүмүүсүүд дэлхийд амсан эдийн засгийн алуурчтай, дэлхийд амсан гадны бодлоготой, ийм бодлоготой нийлж өмч хөрөнгөж байгаа. Гэхдээ энэ үнийг тэгж хавтгаруулж явж болохгүй бас. Хэрвээ үндсэн хуулинд өөрчлөлт оруулах гэж үнэхээр зориод хүсэж байгаа юм бол гэхдээ би үндсэн хуулинд өөрчлөлт оруулж болохгүй гэж огт эсэргүүцэхгүй. Манай үндсэн хууль олон талаараа нь дэлхийн хөгжлөөс хойгоор яваа. Энийг юугаар жинэхтэр нэгдүгээр эдийн засгаар. Хоёрдугаар Монголын ард түмний оюун санааг үнэлэх асуудлаар асар хоцрогдсон үндсэн хууль. Энийг бол хүлээн зөвшөөрөх ёстой. Бид өнөөдөр энэ дөрвөн чиглэл дээр гарч байгаа юуг би бас зах цохоос нь сэхэтэн хүний хувьд, нийгэм судалдаг хүний хувьд, ахын хүний хувьд одоо бас анхаардаг. Гэтэл байна. Улс төрийн асуудлаар хийхэд байгаа. Өмчийг бүрхтүүлэх асуудлаар хийхэд байгаа. Гуравдугаарт нийгмийн бизнесийн бүлэглэлтэй холилдсон хэвээр байх гэдэг байгаа. Ард нийтийн эрх ашгийг бизнесийн бүлэглэл буюу эдийн засгийн алуурчтай байж холих юм бол үндсэн хуулинд хүрээд хэрэг байхгүй. Үүний нэг тод нотлогоо явах дээр бид өнөөдөр офшорчд гараа явуулж болсон бид оролдоод ирэх бүрэн эрхтэй улс шүү дээ. Нөгөө нэг нь төрд ажиллаж байгаа хүнсүүд эрх мэдлийн уруулан ашиглаж байгааг таслан зогсож байгаа эрх мэдэлтэй улсууд. Нөгөө нэг нь Монголын ард түмний татварын хөрөнгө, Монголын ард түмний хөрөнгөнд хуруулж байгаа холгаачтай бол бид тодорхой тэмцэх ёстой ийм улсууд. Гэтэл өнөөдөр нэгдүгээр дударшилтай, хоёрдугаарт тодорхой эзэмийн барьж авч чаддгүй, гуравдугаарт хөрөнгийг хурааж чаддгүй ийм зүйлүүд байна. Зөвхөн үндсэн хууль яриад байгаа мөртлөө нэг зүйлийг ярихгүй байна. Монгол улсын хуучин үндсэн хууль нь өнөөдөр бидний дагаж мөрж байгаа үндсэн хууль нь цаазын ял хэвээр байгаа. Гэтэл Монгол улсын үндсэн хуулийн дээгүүр алхсан улс төрийн асар том гэмт хэрэгтэн нөхөр элбэг дор тэргүүтийн хүмүүсүүд цаазгүй Монголыг зарласан. Энэ ямар хуулийн үндслээр зарлж байгаа? Ямар Монголын ард түмний саналаар зарлж байгаа? Энэ дэлхийд байж болохгүй жишг байхгүй юу? Тэгэхээр ийм үндсэн хуулийн ингэж том зөрчсөн 8 жил улс төрөлдсөн хүнийг ярихгүй байж өнөөдөр үндсэн хуулийнхаа өртлийг ярина гэж бас л доголтой байна. Түүнээс гадна Монголын ард түмч бэлгэлийн ард түм бүр нэг сони байгаа. Манай 92-нд дотлогдсон үндсэн хуулинд Күрд ороосон хоёр хадагны хоёр үзүүр дээр хоёр бүрээд готл байгаа. Энүүний олж харлаг бид нэр 30 жил явсан шүү дээ. 20 жил явах гэж шүү дээ. Ийм байж үндсэн хуулинд өмөрл төрийн хаан бэлэг тэмдэг
Монголын ард түмний сүлтийг мэдэхгүй байж үндсэн хуулийн өөрчлөлт оруулна гэдэг орчин үеийн тэнэг ухаантнуудад би гомдож байгаа. Би энийг баримттайгаар нь ярив. Энэ төрийн сүлдийн зургийг зурсан ойд өгдөг зураач урлагийн гавьяа зүтгэлтэн чөлөө их том цол авсан. Төр энэ хүн шагналдаа гэсэн. Гэтэл энэ хүн төрийн энэ том бэлэг тэмдэг дотор 2 бүрээ дутлаан шигтгсэн хэвээрээ өнөөдөр дөгөөл явж байгаа. Одоо Монголын ард түмэн энийг олж харсан. Олж харсныхаа эцэст энэний засах хэрэгтэй. Хэрвээ 2 бүрээ дутлаан засдаг юм бол тэр хүнд ял онох хэрэгтэй. Монголын ард түмнийг 20 жил дарамжилсан улс төрийн гэмт хэрэгт нь ял онох хэрэгтэй. Юу гавьяат мэйр. Энэ мэтлэнгийн зөндөө байгаа. Ер нь ард иргэдийн дунд одоо үндсэн хуулийн хилэлцүүлэг гэдэг ингээд яриад байдаг. Гэтэл яг ард иргэдийнхаа дунд сурталчилгаа, сонин сэтгүүлдэр нийтсэн одоо ард иргэдийн оюун санаанд буулгасан юм байхгүй байна. Үндсэн хуулийн нэмэлтийг яриад байгаа. Энэ дотор энэ зөвхөн их хурлын танхим дотор уу? За тэнд оролцож байгаа сэтгүүлтийн дунд л явж байгаа. Өнөөдөр сонин хэвлэлд бүрийн хэр нийтлсэн маш ховор байгаа. За би Улсын аймгийн сониныг нийтлэснийг харсан. За өнөөдөр сонин гэснийг хэдэн идэвхтэй нийгмийн идэвхтэй сонинууд нэг жаахан юм гарсан. Түүнээс бүрийхээр гарааг байна. Ерөнхийлөгчийн 40 хэдэн асуулт, их хурлаас боловсруулсан 29 асуулт гэдэг ингээд янз бүрийн байгаа. Гэхдээ энэнд бүрийхээр гарсан байхгүй. Энэнд би харамсаж байна. Одоо энд бид нэлээд олон хөгжчүүл сая сууж байсан их л даанд харагдсан байх. Энэ хөгжчүүл маань бидэнд сурталчилгаа алга. Бид юугаа мэдээд дуурах вэ гэсэн. Үнэн л хэлж шít. Гэтэл ийм сурталчилгаа муутай байж 10 сарын 5-нд ард түмний санал асуулга өнөхтэй би гайхаж байгаа. Энд ард түмэнд бүрийхээр нь хүргэж сурталчилж байж энэ саналыг авах хэрэгтэй л да. Хэрвээ ер нь би хардах хэрэгтэй. Нийгмийн гишүүн Ахмад хүн би бас энэ төрийн чинь олон үеийг өнгөрүүлээ. Ягаад гэвэл үндсэн хуулийг хурдан баталж их хурлын гишүүд 6 жилээр сонгогдох. Ерөнхийлөгч 6 жилээр, их хурлын гишүүд 5 жилээр сонгогдох. Эндний төлөө л улаарч байгаа бах. Энэ бас л албан тушаал. Хэрвээ үндсэн хууль өөрчлөгдөж байгаа юм бол эдийн засгийн асуудлаар офшорчд ард түмний юунд хулгайгаар орсон хүмсүүд албан тушаалаа ашигласан хүмсүүд эргээд тэр дороо ядаа эдэлдэг. Эдсэн уусны улс төлдөг. Ийм заалтыг оруулж өгөх ёстой. Бид тайван, сайхан, амгалан, цатгалан Монгол биш ээ. Бид өнөөдөр дэлхийд хэдүүлж байгаа, оюутгаагаа хэдүүлж байгаа, баялагаа хэдүүлж байгаа, 2 том хөршийн дунд хавчигдж байгаа цөөхөн ийм улсууд хатуу хуультай байх ёстой. Өнөөдөр төр зүтгэжсэн Кингоч энэ хатуу хуулиас гарах эрхгүй л байх ёстой. Ийм үндсэн хуулийг баталж өгөөсэй гэж би хүсэж байна. Монголын ард түмэн ухаантай аяндаа шүүгээд өгнө. Сандлаах дээр мэдэгдэнэ гэж ингэж бодож байна. За та бас орон хүмүүжүүлэгч багш хүн байгаа тийм учраас Алтан нутгийнхаа ард иргэдийг одоо үндсэн хуулиа ийм талдаар нь дэмжиж өгөөч гэсэн үзэл бодлоо та хэлээч. Ер нь алтаачууд бол шудраг сайхан сэтгэлгээтэй улсууд л да. Тийм учраас алтаачууд бол үнэхээр чин санаан хандах хэрэгтэй. Мянган эдийн засгийн асуудлаар хоёрдугаар тэр янз бүрийн хэлбэр хөөцөд бидний тарихыг угаадаг, дээд доод танхим ярьдаг, сонгодог парламент ярьдаг. Энэ манай нийгэм зогцох болоогүй. Ийм ярьж байгаа үндсэн хуулийг л баталж болохгүй. Бидний сэтгэл санаанд нийцсэн Монголын газар широонд ургасан Монгол хүний эрхчлөөг, Монгол эх орны хөрөнгийг, Монгол эх орны баялагийг дэлхийд хамгаалсан Монголын ард түмэнд жинхэнэ хүртээмжтэй ийм хуулийг л бид батлах ёстой.
Хөнгөлөлттэй эмийг олгох тухай шийдвэр нь ард иргэд ахмад буурлуудын ахуй амьдралд өр нөлөө өгж байгаа цагаа олсон чухал ач холбогдолтой өр өгөөжтэй шийдвэр болсон. Гэвч хөнгөлөлттэй эм нь сар бүрийн эхний 6 хоног гэхэд дуустдаг нь иргэдийн дунд бухимдал асуудал дагуулж байна. Энэхүү эмийн хомсдол нь эмийн сангийн нөөцөөс бус засгийн газраас олгож байгаа санхүүжилтаас хамаардаг гэдгийг хүн болгон мэддэггүй мэдээлэл бага юм а. Засгийн газраас санхүүжилтыг нэмэгдүүлэхийн тулд ард иргэд маань сайн дурын даатгалыг хэлгэж байвал өөрийн эрүүл мэнд насны гарахад маш чухал ач холбогдолтой. Мөн иргэд хөнгөлөлттэй бол ямар ч хамаагүй өөрт хэрэггүй юм бичүүлж авдаг нь зуршил болжээ. Энэ бол химийн найрлагатай тун нь ихтвэл хор болдог гэдгийг хүн болгон мэддэг. Гэвч сүүлийн үед иргэд эм болон ургамлыг хамаа замбраагүй хэрэглэн асар ихээр өсөж байгаа нь эрүүл мэндийн мэдээлэл хомсоос шалтгаалж байгаа. Нөгөөтэйгөр өөрийн гараар эрүүл мэндэ хохирож байгаа нь харамсалтай юм а. Иймд иргэддээ эмийн болон ургамлын хэрэглээг тааруулж зохих эм зүйч эмч эмнэлгийн мэргэжилтэнкээс асууж лавдаж байж хэрэглэж хэмээн анхааруулж байна. Ард иргэдийн маань дунд нэг буруу ойлголт яваад байгаа. Энэ нь юу вэ гэхээр эмийн сангийн одоо нэг хөнгөлтэй эм маань хурдан дуусчдаг. Энэ нь болохоор эмийн сангийн нөөц муугаас гэж яриад байгаа. Энэ талаар та мэдээлэл өгөөч. За манайд Говьалтай аймгийн төв дээр бол 10 эмийн сан эрүүл мэндийн даатгалын жороор үйлчилж байна. За жишээлбэл манай эмийн сан гэхэд жилд 34 сая төгрөгийн төсөвтэй. Ингээд сардаа хувахаар нэг сард бол нэг ойролцоогоор 2.8 сая төгрөгийн төсөв оногддог. Тэгээ энэ төсөвтэй тааруулаад жороо хүлээж авдаг бид. Тэгээд яагаад одоо ингээд хөнгөлтэй жор эрт дуусчаад байна. Ер нь 6 гихтэл дуусчихж байгаа. Сар болгоны 6-ны дотор ерөөсөө бүх эмийн сангууд ард иргэддээ үйлчлэл даатгалын жор дуусчдаг. Одоо цаанаасаа төсөв заагаад өгсөн байдаг учраас тэр төсөвд нь баригдаж өгнө. Ямар ч арга байхгүй. Нөөц бол ерөөсөө хангалттай. Одоо эмийн нөөцүүд манай аймаг дээр 4 эм ханган нийлүүлэх байна. Монс байна, Мөнхийн Тун байна. Одоо Ази фарм, эмийн импекс концерн ингээд энэ 4 бөөний төв бол Монгол улсад эм хангамжийн салбартаа одоо хамгийн тэргүүлэх байр эзэлдэг ийм 4 эм ханган нийлүүлэх манай аймагт төвлөрч байгаа учраас эм тасрна гэсэн ойлголт бол ерөөсөө байхгүй. Эмийн нөөц дуусна гэсэн ойлголт байхгүй. За яагаад ингэж төсөв амархан дуусчаад байна гэвэл манай ард иргэд маань, алтайчууд маань даатгалд их бага хамрагдж байна. Ялангуяа одоо сайн дурын нийгмийн даатгалд муу хамрагдж байна. Эрүүл мэндийн даатгалд муу хамрагдж байна. Ингээд тухайн аймаг даатгалд муу хамрагдахаар манай аймагт хуваарлагдах төсөв буурдаг. Тийм учраас одоо ард иргэдээ юу гэж зөвлөх вэ гэвэл эрүүл мэндийн даатгалаар үйлчлүүлж явахын тулд сайн дурын нийгмийн даатгалдаа бүрэн хамрагдаач. Тэгээ эрүүл мэндийн даатгалдаа сайн хамрагдаж байгаач. Урдчлан одоо эрүүл мэндээ сайн бодож байгаа ч гэж зөвлөх байна. Тэгээ манай одоо ард иргэд энийг сайн ойлгох байх, ухамсарлах байх гэж бодож байна. Тэгээд хоёрдугаарт бас ард иргэдийн маань дунд одоо эрүүл мэндийн даатгалын жороор л эм авчвал болох юм байна гэсэн бас нэг ийм ойлголт байгаа юм. Яг одоо оновчтой зөв эмээ сонгож үйлчлүүлвэл эрүүл мэндийн даатгалын хөнгөлт бол их сайн болсон шүү дээ. Тий. Танаа одоо эрүүл мэндийн яамны сайд саран гэрэлчин ерөөсө сар дуустал бичнэ гэсэн та нар жоорлчод өгөхгүй байх энэ төр гэдэг ингээд одоо усууд ингэж орж ирээд бас ажил явдал үүсгээд байгаа. Энэ бол угаасаа л төсвөл баригдахаас бид одоо сайд дарга нар юу гэж хэлж ирсэн ч бид нарт одоо хамаахгүй болж байгаа. Тухайн төсвөл дуусчихвал тэгэл ерөөсөө ямар ч арга байхгүй. За тэгэхээр та нар одоо Алтай хаан эрүүл мэндийн даатгалын төсвийг сайн бүрдүүл яал гэвэл даатгуулагч олон тойл байх хэрэгтэй. Тэгжээж л тий сайн дурын нийгмийн даатгал сайн хамрагдж явах хэрэгтэй. Төрийн албанд ажиллаж байгаа улсууд бол тэртээ тэргүй хамрагдчихэж байна. Пүүс компани янз бүрийн хуваар хэрэглэх ажлууд хамрагдж байгаа улсууд аль болохоор одоо нийгмийн даатгалаа төлөвлөж явах хэрэгтэй. Нийгмийн даатгалд хамрагдж явах хэрэгтэй. Тэгвэл одоо танд одоо үйлчлэгээ очих, үйлчлэгээ сайжирна. Нэгдүгээрт, хоёрдугаарт та одоо хитэн 50 55 60 хүрээд тэтгэврт гаргахч танд одоо сайн нөлөөтэй байна.
Тэгээ одоогийн байдлаар яаж яаныг бол ялангуяа дундаж насны улсууд бол даатгалын хамрагдахгүй зүгээр л одоо ямар нэгэн ажил үйлчлэгээ хийчихэд бэлэн мөнгө авчиад даатгалыг хайчиж байна. Тэгэхээр энэ бол ирээдүйд таны амьдралд тийм сайн нөлөөлөл үзүүлэхгүй шүү. Аль болохоор даатгалдаа хамрагдчихвэ. Одоо гинти аваар осол юм уу, үйлдвэрлэлийн осол хамрагдлаа гэдээ одоо зүгээр зүүрлүүлээд бодоход та нийгмийн эрүүл мэндийн даатгал юм уу, нийгмийн даатгалд хамрагдаж байгаагүй бол та одоо хувь хүний хувьд маш их хохирол амснаа. Тийм учраас одоо тухайн үеийн нэг хідэн төгрөгөө зөв одоо өөрийнхөө эрүүл мэндийн төлөө зарцуулж ямаар байна. Нийт ард иргэдэд нийт алтайчуудад тэгж уриалгаар байна. Суманд бол бас эрүүл мэндийн даатгалаар бүх сумнууд үйлчилж байгаа. Сум бол бас харьцангуйар их бага. Яг бол хүн аман цөө бас л нөгөө нийгмийн даатгалын нийгмийн даатгалын санд төвлөрөх мөнгө маань бага учраас л ийм асуудал гараад байгаа юм. Танаас төсвөлж орж иж байгаа мөнгө нь бага байгаа учраас ард иргэд маань хөнгөлтөө л хамаагүйгээд имжчүүлээд. Тийм учраас онсон чухал тий эрүүл мэндэд хэрэгтэй ямаа бичүүлээч. Яг л одоо зөвлөгөө аваад имчээсээ тийм ээ. Тэгэл яавал за ийм одоо гэдэг бол нэг талаасаа бас хүнд заашгүй хэрэгтэй чухал юм биш. Яагаад бид нар юм ууж ийнэг бол бидний эрүүл мэнд муудаад одоо хоёр дахь түүхийн ид хоёр дахь дайвар бүтээгдэхүүн хэрэгжилж байгаатай ялгаагүй байхгүй. Тий одоо процесс гээд грекийн эрдэмтэн хэлсэн байдаг. За тунан тааруул ерөөсөө бүх юм одоо эм болно, хоол болно, одоо хүний биед чи сайн нөлөөлөл үзүүлнэ. За тунан хэтрүүл бүх юм хортой. Одоо ингээл алим гээд одъё. Алим бол хүн алим гэхээр алимд хордно, алим одоо их идсэн ч бага идсэн ч ялгаа байхгүй гэж бодож болно. Тэгвэл алим одоо ихтэх юм бол тэгэл одоо ходоод гизэх ямар н эрүүл мэндийн хувьд одоо таагүй болно. Ингээд энэ бол яг л тааруулж л хэрэглүүл. Тэгээд аль болохоор өвдөхгүй төлөө зүтдэг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол ерөөсө 80-аас 90% нь цэвэр таниас шалтгаалнаа. 10-аас 20% нь тухайн улс орны эдийн засаг улс төр одоо тэр нийгмийн асуудлаа яаж шийдэж байгаа шалтгаална. Тэгэхээр 80-аас 90% гэдэг бол маш өндөр үзүүлэлт. 80-аас 90% та өөрөө л эрүүл мэндээ хамгаалах ёстой гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвлөж штэ. Одоо үйлчлэгээний улсуудтай ч гэсэн зөв боловсон үйлчилж ямаар байна. Тэгээ гол одоо эрүүл мэндийн даатгалын төсөв бүрдүүлэх их чухал байгаа юм. Тэгэл та бүхэн өстой салсан цагтаа эмээ авдаг тийм үйлчлэгээнд хамрагдсан шүү ард иргэд минь. За эмийг бас зохистой хэрэгэл. Эм гэдэг чи одоо тэгээд одоо сүүлийн үед ялангуяа одоо эм хэрэглэхгүй ургамал хэрэглэнэ. Ургамал их сайн гинэ. Эко эм их сайн гинэ. Ургамал гэж юу вэ гэвэл ургамал бас л химийн найрлагатай. Тэг чи хортой, хоргүй янз бүр. Энд одоо ер нь химийн найрлагагүй юм гэж бол энэ дэлхий дээр ер нь байхгүй. Бүх юм л одоо химийн найрлагаас бүтэж байгаа. Тийм учраас ургамал байсан ч л яг л оновчтой юм хэрэглэхгүй бол ясал эмтэй ялгаа байхгүй шүү дээ. Зарим улсууд бол одоо би эмнээс гарсан, би тийм юмнаас татгалзаж байгаа. Одоо тийм өв сургамал байна уу гэж орж ирж байгаа юм. Тэр хүн бол одоо хим гэдэг ойлголтын тухай сул мэдлэгтэй л байна гэсэн. Тэр уламж систем буюу тан гэдэг чинь ургамалаар хийж байгаа юм байхгүй. Цэвэр ургамал, эрдэс, давс одоо юу байдیں۔ Тийм байгаль дээр байгаа юмыг боловсруулад хийж байгаа юм байхгүй. Тэгэхээр тан гэдэг чинь ялгаа байхгүй юм. Им гэдэг чинь одоо ингээд кириллээр им гэдэг, тан гэдэг чинь болохоор төвдөр им гэсэн утгатай үг шүү дээ. Тэгэхээр нөгөө соёл давс гэдэг шиг юм болоод байгаа ч үндсэн тий. Тэгэхээр бол танг бас их болгоомжтой хэрэглэх хэрэгтэй. Яг эмчд үзүүлээ, судсаа бариулаад ерөөсөө юу болж ийн, яаж ийн гэдэг ингээд. За ийм ингээд дангаараа одоо хэрэглэх юм байна. Дан одоо өөрөө хэрэглэх. Хосоороо хэрэглэх юмнууд байна. Зайлшгүй хосоороо хэрэглэх. Гэр бүлийн гишүүд хамтарч хэрэглэх. Бүр ингээд гэр бүлээрээ зайлшгүй хэрэглэх юм байна одоо. За одоо жишээлбэл гэр бүлээрээ бүр ингээд хэрэглэдэг юм бол цагаан орхооны эсрэг юм. Тэгээд одоо ингээд ахын замаар хавтаж одоо олдог өвчнгүүд байна бас. Хеликобактер орно. Хеликобактер ч одоо аяг тавг зэрэг ингээд дамжаад байна.
одоо дисетр рүү хосууд бол үнсэлцэж лах шүү дээ. Тэгэхээр тэр чинь хеликобактер биеийнхээ хеликобактерийг дархан авна шүү дээ. За бэлгийн замын өвчин байна. Одоо чи бэлгийн замаа эмчилчих би тэгвэл зүгээр болчихно гэд ялангуяа ирчүүд тийм ойлголт өгдөг. Тэр бол маш буруу. Хоёулаа эмчлүүлэх хэрэгтэй ялгаа байхгүй. Тийм ийм юм дээр их анхаарах хэрэгтэй. Тэгээд манайхан бас ингэдэг хүүхдээ их өвөртөлж унтдаг монголчууд. За өөрөө одоо ямар нэгэн бэлгийн замын өвчин ч юм уу хорхой одоо янз бүрийн микроб халдвартай бол тэр нь ятлах жоохон хүүхд чинь мөн халтна. Тийм учраас энэс сэрэмжлэхийн тулд аль болохоор хүүхдээ тусад нь унтуулж сургах хэрэгтэй. Яг хайр халамж байлгүй яг чинь зөв халамжлахгүй бол тэгээ одоо энэ намар цаг боллоо, цэцэрлэг орлоо, хүүхдүүдийн одоо хорхойны асуудал сөгдөж ирдэг. Тэгээ одоо би хүүхдээ л эмчилчүүл болно шүү дээ гэж ингээд орж ирдэг. Тийм биш. Цагаан хорхоо одоо нэг гэр бүлийн нэг гишүүл цагаан хорхоо буюу одоо хялгсан хорхойны халдвар авсан бол тэр гэр бүл тэр чигээрээ ор хүнжил одоо ахын хавьтлаар ингээд өвчилдэг. Тэгээ зарим усууд одоо ингээд эмээ уулаа инглээ та одоо бүх юм угааж арчаад бүх юм агааржуулаад тэгээ одоо бүрэн хариуцгал хийхээр гэж хэлэхээр зарим усууд манайх их цэвэрхэн суудаг гэдэг юусэн халгаадгүй. Тэр оронд хүнжил дотор чинь одоо цагаан хорхойны нян юу хорхой явж л байгаа шүү дээ. Тийм учраас эмчийн зөвлөгөө эм зүйч нарын эмийн сангийн ажилтны зөвлөгөөнийг аваад цагаан хорхой эмэл хэрглэж байгаа бол бүрэн гүйцэд ариутгал хийж бүрэн гүйцэд цэвэрлэгээ хийнэ. Тэгжээ та цагаан хорхооноос гэр бүлээ аварна. Одоо хеликобактер цагаан хорхой энэ чинь дандаа гэр бүлийн өвчин шүү дээ тийм ээ. Тэгэл бусад одоо зүгээр яг бие даасан өөрөө л тусдаг тийм өвчнгүүд бол өөр шүү дээ. Тэгэл одоо эрүүл мэндэд анхаарал тавиарэ. Улсын одоо эрүүл байвал эрэгчлийн наадам үзнэ гэж их зохиолч Нацаг доржийн маань одоо сайхан онж хэлсэн үг байдаг шүү дээ. Боловсрол соёлын газраас Монголын нийт багш сурган хүмүүжүүлэгчдийн арга зүйг дээшлүүлэх зорилготойгоор нийт багш удирдлагуудыг хамруулан 2019-с 2020 оны хичээлийн сургалтын хөтөлбөрийн хэрэгжилтэнд дэмжлэг үзүүлэх арга зүйн сэдвт сургалтыг амжилттайгаар аймаг тус бүрт хүрэхийн тулд нийт Монголын хэмжээнд 50 гаруй сургагч багшийг бэлтгэн ажиллаж нийтдээ 44 мянган багшид хүрэхийг зорилоо. Нэгдүгээр ээлжин Toim бүсийн 10 аймагт зохион байгуулж 4 мянга гаруй удирдах албан тушаалтан сурган хүмүүжүүлэгч нарын дунд лекц уншлаа. Сургалтын хөтөлбөрийн хэрэгжилтэнд дэмжлэг үзүүлэх арга зүй сэдвт сургалт Говьтай аймгийн 17 сум 2 тосгоны хүрээнд 1130 багшийг хамран ардын дуу бичгийн алтаажуулахт өнөөдөр амжилттайгаар эхэллээ. Энэхүү сургалтанд 4 өдөр үргэлжлэх төдийгүй нийт оролцсон багш удирдлага сурган хүмүүжүүлэгчдийн санаачлагыг тус бүр тусган боловсруулж лекц болгон амшиж байгаа. Мөн ажил хайгч залуу багш нарыг нээлттэйгээр оролцуулж байгаа нь нэлээд онцлогтой юм а. Энэ лекцэнд нийт 32 сургагч багш лекц уншиж байгаа нь нэлээд их цар хүрээг хамарч байгааг харуулж байна. Боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яамнаас үндэсний хэмжээнд сургалтын хөтөлбөр дэмжлэг үзүүлэх арга зүй гэсэн сургалтыг нийтдээ 44 мянган багшид хүрэхээр сургалтын үйл ажиллагаа маань 2 дахь шатантай явж байна. За 1-р шат нь 8 сарын 15-наас 21 аймгийн маань 10 аймагт амжилттай зохион байгуулагдсан. За өнөөдөр бол дараагийн 10 аймгийн 2 дугаар ээлжил эхэлж байна. За энэ удаагийн сургалт маань онцлог бас ялгаатай. Урд өмнө нь бол бид нэр сургалтын үйл ажиллагаа хийхдээ аль нэг бага ангийн багш юм уу, дунд ангийн багш юм уу, эсвэл багш нарт юм уу гэж ингэж хийдэг байсан. Энэ удаагийн сургалт бол бид нар багш нараас гадна ерөнхий боловсролын сургуулийг удирдах байгаа, сургуулийн өмнөх боловсролыг удирдах байгаа удирдах ажилтнуудыг мөн боловсрол соёл урлагийн газрын мэрэгчлэтнүүд мөн ихтэй сургууль багш бэлтгэдэг ихтэй сургуулийн дидактикийн багш нарыг мөн ажил идэвхтэй хайж байгаа бас залуу багш нарыг бол оролцуулах байдлыг бол нээлттэйгээр шийдсэн бол онцлогтой. За хоёр дахь асуудал нь болохоор энэ удаагийн сургалтын агуулгыг бол бид нар дадлах суурилсан байгаа. Одоо бид нар багш нартаа ийм зүйлийг ингэдэйн ингэж заахаас илүү хэрэгжүүлээд үзэхээр багш нарт маань ямар тулгымцсан асуудлууд гарч ийнү түүнийг манай сургалт зохион байгуулж байгаа сургагч багш нар маань асуудлын шийдвэрлэх байдлаар ихэнхдээ дадлах суурилсан сургалт бол зохион байгуулагдаж байгаагаар онцлогтой байгаа. За энэ сургалтын үйл ажиллагааны үр дүнг бид нараа яаж харж байна вэ гэхээр багш нар маань сургалтын хөтөлбөрийг бол ойлгож байгаа.
Ер нь бол уншаад энэ үр дүнтэй байна, хэрэгжүүлэхэд бас боломжтой байна гэж ойлгож байгаа ч гэсэн асуудал нь юу байх вэ гэхээр яг хүүхдийн нөгөө ялгаатай байдал, хүүхэд болгоны чадварт тохируулаад хэрэглэхээр яаж хэрэгжүүлэх вэ гэдэг тулгымсан асуудлууд гарч байгаа нь бол олон удаагийн багш нарын хилцүүлгээс бол гарсан. Тийм учраас сургалтынхаа агуулгыг бид нар энэ багш нарт яг нэгж дээрээ одоо тулгымсан асуудлаа шийдвэрлэхэд нь нэгдсэн нэг ойлголттой болоход бол чиглэж байгаа. За тийм учраас сургалтынхаа хэрэглэгдэхүүнийг бид нар аймаг орон нутагт нийслэлд яаж хийсэн мэхэ бүх одоо судлагдхуунаар математик, физик ингээд бүх судлагдхуунаар яаж хичээлийн сургалтын хөтөлбөрт нь сайжруулалт хийсэн талаар слайд болон яг тэр тухайн судлагдхууны ном гарын авлага хийсэн манай эрдэмтэн багш нар бол өөрсдийн дуу хоолоогоор тайлбартаагаараа CD бэлтгэж бүх аймагуудад тарааж өгч байгаа. Тэгэхээр багш нар маань ямар ч байсан одоо сургалтын үйл ажиллагаа ингээд дамжсан утгаар биш, ямар ч байсан шууд утгаар ингэж аваад нэгдсэн ойлголттой болох нь манай сургалтын гол үр дүн байгаа. Тэгэхээр одоо өнөөдөр эхэлж байгаа манай Говьалтай аймаг дахь сургалт маань үндсэн тоогоор бол 1089 багш удирдах ажилтан хамрагдах ёстой гэж байгаа. Тэгээд сургалтынх нь үйл ажиллагаанд зохион байгуулахад бас дэмжлэг үзүүлж байгаа аймгийн боловсрол соёл урлагийн газар мөн нээлтийн үйл ажиллагаанд оролцож байгаа засаг даргын тамгын газрын даргын одоо хүмүүст бол бас талархсан илэрхийлж байна. Ингээд нийт багш нартаа сургалтын үйл ажиллагаанд амжилт хүсье. Энэ сургалтанд маань хэдэн хүн удирдах орж байгаа, хэдэн хүн лекц уншиж байгаа, бас хэдэн өдөр үргэлжлэх вэ? За сургалтын үйл ажиллагаа бол энэ сургалтыг бид нэр үндэсний хэмжээнд 44 мянган багшид хүрэхийн тулд Улаанбаатар хотод 8 сарын 1-ээс 8 сарын 5-ны хооронд 540 үндэсний сурагч багш бэлдсэн. За өөрөөр хэлбэл өнөөдөр эхэлж байгаа Говьалтай аймагт нийт судлагдхуунаар 31 сурагч багш ирсэн. За ингээ 31 сурагч багш нар маань 21 чиглэлээр бүх хичээлүүдээр судлагдхуун хамгийн их маастаа манай бага ангийн багш, цэцэрлэгийн багш нар байгаа. Бага ангийн багш, цэцэрлэгийн багш нар маань 7-8 ангиар бол сургалт бол зохион байгуулагдана. Сургалт бол өнөөдөр ихтэй 4 өдрийн хугацаатай зохион байгуулагдана. Өнөөдөр манай аймагт боловсролын яам, боловсролын хүрээлэн, багш нарын мэргэжил дэвшлүүлэх институтын сургагч багш нар үндсэндээ сургалтын арга зүйг дэмжлэг үзүүлэх чиглэлээр 4 өдрийн үндэсний сургалт зохион байгуулагдаж эхэлж байна. Тэгээд бид энэ сургалтанд орж байгаа 1000 гаруй багш нар байна. Энэ багш нартай энэ сургалтанд амжилттай оролцож сургалтынхаа арга зүйг сайжруулах чиглэлээр одоо хичээж ажиллаарай л гэж хүсмээр байна. Би боловсролын салбарт үндсэндээ 15-6 жил ажиллаж байна. Сургуулийн захирлаар 10 жил ажиллаж байгаа. Албан тушаалтны хувьд бол одоо иймэрхүү багш нар руу чиглэсэн мэргэжил дэвшлүүлэх сургалт маань олон болоосоо гэж хүсдэг. Ер нь энэ хэр их нүдэ авсан сургалт болсон бэ? Ер нь нэг иймэрхүү сургалтуудыг байн хийж явах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ жил бас энэ хичээлийн жилийн эхэнд сургалтын хөтөлбөр сайжруулах энэ арга хэмжээнүүд хийгдээд тэрэндээ чиглүүлсэн сургалтыг зохион байгуулах гэж байгаа нь бас цаг үеэ олсон одоо ажлын ажил болж байна гэж. Хамгийн гол нь энэ сургалтанд амжилттай оролцож одоо үр дүнгийн гаргахад одоо багш нар удирдах ажилтнууд бүгд хичээж ажиллах хэрэгтэй дээ. За энэ сургалт бол чухал одоо цаг үед болж байна. Ялангуяа сургалтын одоо шинжилсэн сайжруулсан хөтөлбөрөөр хэрхэн одоо яаж ажиллах арга зүйд багш удирдлагууд суралцаж байгаагаараа маш онцлог чухал одоо сургалт болж байна гэж одоо би үзэж байгаа. Манай сургуулийн багш нар бүрэн одоо хамрагдаж байгаа. Ер нь сүүлийн үед бол нөгөө шинжилсэн одоо янз бүрийн хөтөлбөрүүд бол ойрхон сургалтын хөтөлбөрүүд солигдож байгаа нь ер нь бол яг үндэс суурь одоо газар дээр очиход буухад бол маш хүндрэлтэй. Гэхдээ бид нар бол хүндрэлтэй гэдээ орохгүй одоо сургалтынхаа тухайн хөтөлбөрийнхаа агуулга арга зүйг бол чадах ядгаараа одоо хийгээ явдаг. Тий одоо өнөөдрийнх бол өмнөх жилүүдийн хөтөлбөрүүдийг сайжруулж байгаараа хамгийн гол онцлог гэж бодож байна. Тий. За энд одоо зарим зүйлийг хассан, хүндрэлсний надаа хассан ч гэдэг юм үү те. За нэмсэн агуулгуудын хооронд нь холбоосын сайжруулсан гэдэг. За мөн түүнчлэн бас бүх одоо нийт багш нарын санал хилцүүлгээр одоо орсон гэдгээр бас их чухал. Бидний одоо санал одоо юмнууд бүгд тэнд туссан байж байгаа. Тий. Тэрүүгээр их онцлог сургалт болж байна гэж одоо бид нар үзэж байна.
Аливаа сурвалт чинь хийснийх нь ард үр дүн гэж юм байна тийм ээ. Тийм учраас та гэдэг юм багш нарын маань бас сан санаалыг тусгаж байгаад энэ онцлог. Тий. Хамгийн гол нь тэр. Тий. Бид нар одоо хавар намраас хойш олон удаа хилцүүлэгт оролцсон. Сургуулаараа, аймгаараа ингээд тэр болгонд манай сумын сургуулиудын багш нарын бүх хүмүүсийн санал тэнд одоо нэмэр болсон гэдэгт бол эргэлзэхгүй байна. Дүүл их баяртай. Ер нь бол тэгээд сургуулийн чанар сайн байна гэдэг бол сургуулийн одоо үйл ажиллагаа, хамтын үйл ажиллагаа бүх одоо эцэг, багш, суралцагч, удирдлага бүх хүмүүсийн хамтын үйл ажиллагаа байдаг. Тийм учраас ялангуяа залуу багш нар бол одоо юун дараа анхаарах вэ гэхээр одоо саяын одоо энэ сургалтанд даач гэсэн одоо ярьж байна. Цагийн юмыг одоо цагт нь хийдэг, байнгын хичээлийн одоо бэлтгэлтэй байдаг, хүүхэд нэг үртэй ажилдаг. Ийм л байж чадах юм бол өөрийнхөө нөгөө сэтгэлээ одоо сургалтандаа, сургуульдаа хүүхдэд зориулж чадах юм бол амжилт одоо гарна гэж одоо бид нар одоо би үздэг. Манай улсад эрэгтэй хүн 60 настайд, эмэгтэй хүн 55 настайд тэтгэврт гардаг. Гэтэл статистик мэдээгээр Монгол хүний дундаж наслал эрэгтэй 66, эмэгтэй 75 байдаг бол түүнчлэн хавдар болон бусад шалтгааны улмаас нас баралт улам залуудсаар байгаа. Төрдөө татвар нэрээр насаараа хураалгасан мөнгө авч чадахгүй нас барсан олон мянган хүн бий. Харин тэдгээр хүмүүст оршуулгын зардал гэж 1 сая төгрөг л олгодог. Өнөөдрийн байдлаар тэтгэврийн зээлгүй иргэн тун ховор тэдгээр иргэд ямар нэгэн тохиолдолд нас барлаа гэж бодоход өр зээл нь үр хүүхдүүд нь өвлөгдгөөс биш насаараа та ажилсны үр шим өөрт нь байтхаа үлдэж байгаа хайн ижил үр хүүхдүүд нь өвлөгдөж үлдэж байгаа зүйл байхгүй байгаа гэж иргэд хэлж байна. Тэр тал дээр бол яг хөө тэгэхээр иргэн хүн Монголын газарнуудад ингээд амьдарч байгаагүй хувьд яг хөө тэгээд нэг улсынхаа хуулийн дагуу бас тэгээд төлөх нь зөв юм. Гэхдээ тэр иргэдээс төлсөн төлбөрийг зөв газараа ашиглаж яах уу юу гэдэг надад бас эргэлзээтэй. Тэр нэг би нүдээр үзээгүй ч гэсэн тэр аваа идэлцэн аваа идэлцэн нийгмийн даатгалын мөнгөийг тэр аваа идэлцэн гэж яриад идэм бэ энэ. Чихм алин үнэн алин энэ худлааг одоо ерөөсөн мэдхэд маш эргэлзээтэй болчиход байна. Кинийх нь үнэн, кинийх нь худлаа ерөөсөн тэр үнийг мэдхэд бэрх. Ийм болчиход байна. Тэгээд тэр нийгмийн даатгалан зохих ёстой хүндэн төлөх цагтаа төлж зохих ёстой хүндэн эдлэгдэх ном журам хуулийнхаа дагуу эдлэгдэх нь зөв байх гэж вэ боддог. Өвлөдөн үлдээх тал дээр бол тэр өвлөдөн үлдээх нь бас зөв юм гэж боддог. Яагаад ажиллаж чад одоо тэтгэвртэй гарангуудаа ч юм уу гардгийнхаа өдөр нь ч юм уу ингээд өгчдөг штэ. Тэгээд өнөө төлсөн төлбөр байхгүй тэр чигээрээ л ингээд алга болдог. Тэгэхдээ зохих хэмжээний тэр чинь бас иргэн хүн заавал зүвдэрч ажил хөдөлмөр хийж насаараа тийм төлсөн төлбөрөөс нь бас ард нь байгаа үр хүүхэд нь бас зохих хэмжээний тэр хүнд оногдод ясаараа биш ч гэсэн зохих хэмжээний тэр үлдэж байгаа өр хүүхэд нь үлдэх нь би бас зүгээр юм л гэж боддог. Хамтран огцгой нэг хүн заавар гарын үсэг зурулдаг. Тэгээд төлөвлөлөө авчдаг. Тэгэхдээ зүгээр тэр нийгмийн даатгал ингээ үлдэж нь бол адилханд байх хэрэгтэй. Тэр хүнд өөрөө зээлийн авсан юм чинь тэр хүнд өөрөө төлөөгөөс цааш ард хүнээр нь нийгмийн даатгалыг нөхөд өгдөггүй хэрнээ тэр үнийг өр хүүхдээр нь авах юм болох дээр ингээд төлөвлөждөг нь бас жаахан тийм харамсалтай. Тийм л санагддаг. Дата тогтцсон болоод тийм. Энэ тал дээр бол хөгшчүүд иргэд бол маш их хохирч байгаа. Яагаад тэгэхээр өөрөөсөө насаараа төлж чад тэгээд нийгмийн даатгалаа өөрөө шимтгэл төлж чад эцэст нь нас орсон тохиолдолд нөгөө өөр хүүхдүүд нь эцэстээ тэр даатгалаа үлдсэн нөгөө зээлийн төлдөг учраас ард иргэдэд бол хамгийн их хор хөнөөлттэй хамгийн их хохирч байгаа хүмүүс нь ард иргэд юм а гэж бодож байгаа. Өвлөөлөн үлдээхийг бол маш зүйтэй үр дүнтэй гэж бодож байгаа. Яагаад гэвэл хөгшин хүмүүс хүний насжилт чи одоо багассан учраас тэр хүн чинь хас ороод яваад өгнө. Тийм учраас өвлөн үлдүүлэх нь бол хамгийн зүйтэй асуудал ахтал гэж бодож байна. Хүн болгон л одоо тэтгэврийн зээлтэй тийм ээ. Зээлийг маань үр хүүхдүүд нь төлчдөг. Гэтэл нийгмийн даатгалаас нь төлж бас болдгоо болов гэсэн бодлууд байдаг тийм ээ. Тэр бол төр
даадаг болвол эцэц тэр хүн насаараа өөрөө ажил хөдөлмөр эрхлээд юмаа хийцэн хүмүүсийн ард нь үр хүүхдүүд нь бас нөгөө аль тэтгэврийнхэн зээлийг төлнө гэдэг чинь бас буруу үйлдэл ахалт гэж бодод байна. Наслалт богино цалин бага тэтгэвэр тэтгэмж хүрэлцээгүй юм байхад татварын энэ системд адилдаар оролдож байхгүй татварын дээрэм дарангуулал гэж хэлэхэд хэлсдэггүй. Тиймээс олон жил улсдаа зүтгэж ажилласан ахмадууд өөр хүүхдүүддээ өлүүлдэг нийгмийн даатгалтай болохыг хүсэж байна. Иргэн төвтэй төр байх уу, иргэнээ өмөлдсөн төр байх уу гэдгийг ард иргэд асууж байна. Та бидний болон өвгд эзэн маань төрж өссөн үлгийн нутаг Чандаман сум байгуулагдсны 100 жилийн ойг өгтөн Чандаман зөө хөтөлбөрийг боловсруулан гаргаж 2018 оноос хойш хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Энэхүү хөтөлбөрийн зорилго нь 2024 онд тохиох сумынхаа 100 жилийн ойг хүртэлх хугацаанд сумаа хөгжүүлэх бодлогыг тодорхойлж түүнийг хэрэгжүүлэхэд орчиж байгаа лээ. Мөн ганцхан Чандаман гэхгүйгээр Монголын 335 сумд хэрэгжүүлж чадвал Монгол орны хөгжлийн түүчэнд ихээхэн ач холбогдолтой юм а. Чандаман зөө хөтөлбөрт намаас төрөөгүй сумд төрснөө насан туршдаа дээдэлж явъя. Өөр хоорондоо эвтэй бай, өөрийн өнгөтэй суурин байгуулыг хэмээн ураа шигтгэж өгсөн нам гэж талцаж хийсэн хийгээгүй үнэн худал хэмээн төөрөгдүүлж байгаа нийгэмд нэн чухал ураа болж чадсан. Энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлж сум нутгийнхаа төлөө 2 сэтгэлээ жилийн ажиллаж байгаа Улаанбаатар хот дахь Говьалтай аймгийн нутгийн зөвлөлийн дарга нийгмийн гэгэрэл төрийн бас байгууллагын тэргүүн Монгол Улсын соёлын гавьяа зүтгэлтэн Иргэжүү бөөгийн Нямдарж гуайн өөрийн төрлөх сумдаа ажиллаж ажил үүргээ гүйцэтгэж явахад нь уулзсан ярилцлаа. Засаг зэрэг нутгийн хэсгийн хүрээнд бол 335 сумыг л Монгол гэж яриад байна шүү дээ. Тэр 330 хэдэн сумдаар нь л зөв юм явагдчих юм бол Монгол улсын чинь нэг 60-70% зөвхөн явчих юм л байхгүй юу. За тэгээ бусад одоо өөрчлөлтүүд бол хийгдэх ёстой байх. Яг миний одоо хүсэж байгаа зүйл бол тэр байна. А яг би зөвхөн хууль зүйн хувьд бол ийм юм байх хэрэгтэй гэсэн онол бол ярих сонирхолгүй. Тэр хий онолдод цаг авах бол маш буруу. Тийм учраас амьдрал дээр байж байгаа асуудлыг зөв шийтгэл ёстой. Хууль гаргана гэдэг бол түүнээс тэнд товын эрх хэсгэн хэдий ч авчвал амьдрал дээр гарч байгаа асуудал зөв шийдэгдэхгүй. Жинхэнэ хүсэл зорилгоо илэрхийлэх юм болчих гээд байхгүй. Тийм учраас бид тэрийг л гэсэн чинь. Миний төрсэн нутгийн ард түмэнтэй ингээд танаа телевизээр уулзж байгаа учраас бид Говьалтай аймгийн бүхгүй нэг бол өөрийн хамаатан садан надтай шууд холбоотой гэж ойлгодог. Ер нь хүн болгон тэгж ойлгох. Гэхдээ ягаад гэвэл нэг тийм тэгж бодох ч учиргүй. Ягаад гэвэл одоо би бол нэг хүний хөгжиний дээд удам надаас миний дээд удам чамаас өөртөө бид нар өөр хоорондоо. Тэгтээ дуудуулах хүн болгон дуудуулдаг юм бол нутаг байхгүй. Чи бид нар бол Говьалтай л гэжтэй чи дундгой гэдээ ярьж чадахгүй. Би тэгээ Чандаман гэж ярьж тэгэхээр Чандаман хүн болгон нэг авахтай. Чандаман гэдэг авахтай. Говьалтай хүн болгон Говьалтай гэдэг авахтай. Тийм учраас бол нэгдмэл тэгээд тэр нэгдсэн санаагаараа энэ өөрийн надад ам хайрлсан нутгийг хөгжүүлэх хүний үүрэг зүгээр нэг их сайн санаач биш. Энэ утгаар нь бол нутаг орно ойлгоосаа энэ утгаар нь бол сэтгэл гаргаж яваасаа гэж хүсье. Тэгээд зөв бодолтой байх хэрэгтэй. Зөв бодлого гэж үг гэлтэй бэхээр би минийх гэсэн үзлээс гадна надаас гадна бусад их ашиг гэж байгаа шүү гэдэг ойлгодог үзлийг гэлдэг. Ихэнх хүн одоо буруу бодолтой байхгүй. Би болж болоо, би монголч болоо, би жаргаж болоо, миний зорилго гүйцэж болоо. Миний зорилго гүйцэх явцад бусад хүнд хорох нь юм уу? Сайн уу яаж нөлөөлөх вэ гэж заавал бусдыг боддог байвал зөв бодолтой байна. Зөв бодолтой хүнийг бол шагнадаг юм байна. Хорвоо хөстэй. Тэрийг мэдэж амьдраараа бүгдээрээ сайхан нийлж байгаа Говьалтайг хөгжүүлээд Монгол улсын жишг аймаг болгоод өөр хүүхдээ аз жаргалтай сэтгэл хангалуун амьдрах тийм одоо нийгэм амьдралыг бүтээцгээе гэж уриалъя.